Мөрөөдөл биелсэн юм шиг л сайхан биш үү те? Биеллээ, биеллээ. Бараг л 50% биелж илээ штэ. Үнэ. Хүй. Яг. Нэг чухал юм байна. Хоёулаа чинь гарын үсгээ зохиох ёстой юм биш дээ. Чухал штэ тэр чинь. Би чи одоо бүр ядаж идэл бүр нэрээ эхнээс нь дуустал 10 үсгийг 10-ланг нь бичдэг. Онцгүй илүү дээ захирал хүмүүс гэж. За бас тийм тий. Холио тэрийг явах нэг ажил хэрэг болгоно за. Хүй. Юу яава? Бодоод исэн чинь хамгийн эхний бизнес аялал ер нь хаанаас эхлэвэл зүгээр байт юм болоо? Йоо, Янчка. Чи бид хоёр энэ офисыг түрээслэх гэж энэ засч орох гэж ямар их мөнгө төллөө дөө. Хоёулаа ядаж тэрнийхээ үрийг дарчаад л бизнес аяллаа төлөвлөсөн дээр штэ. За бас тийм ээ тийм. Хөөе. Гэхдээ ямар гоё юм бэ тий. Бүх юм маань л хайр шиг харагдаад юм. Одоо тавилгуудаа зөөгөөд л дараа 7 хоногоос ёстой амрах эрхгүй үзэх нь биш дээ. Тийм шүү дээ. Одоо бол чи бид хоёрт ажиллах л үйлдэл. Одоо тэгэхээр ер нь бол хоёулаа өнөөдөр ажилчдаа ирэхээсээ өмнө энэ газруудтайгаа холбогдоод чи нөгөө газар руугаа мэйл явуулчих юм бол ер нь бол болчихж байгаа гэсэн үг юм байна заа. Аа за. Сайн уу охидууд аа? Өө сайн байна уу та? Сайн байцгаана уу? Хүүшээ танайх ч одоо ямар есөн газар ямар болгоо орсон бэ? Өө бид хоёр ч ёстой янзын л их чардаалаа. За би танд кофе аваад ирэх үү? Үгүй эх чинь уучаад ирсэн. Чухал юм ярих гээд. Өө за. Одоо та хоёрт ингэ шууд хэлэх юм ч та хаашаа ч юм дээ. Гэхдээ юу эх чинь зарахаар болсон. Э? Та тоглож байгаа билүү дээ? Гүү харин ёстой гэнэтийн шийдвэр байгаа. Бэлэн төлөлттэй хүн авъя гээд харин гэнэт ороод ирсэн. Тэгээд л харин өөрөө ирж хэлэх гээд хоёр дээр хүрээд ирлээ. Юу их чи? Үгүй ихчээ бид хоёр ч одоо энд чинь засвар хийгээд маш их мөнгө төгрөг зарцуулаа. Тэгээд дээрэс нь бид хоёр одоо яг үйл ажиллагаагаа явуулж эхлээд 7 хонож байгаа юм тий. Тийм шүү дээ их чи. Бид хоёр ч одоо энд хүрэхийн тулд өчигдөртөн газараас зөндөө их мөнгө төгрөг зээлдсэн. Бид хоёр одоо ажиллаж эндээ ажиллаж ижил тэрийгээ дарахгүй болоо одоо бүх юм нураал орж ирэх гээд байна шүү дээ их чи яах вэ? Та шууд ингэж болохгүй шүү дээ тий. Тийм уг нь эх чинь ингээ ойлгож байгаа байхгүй. Гэхдээ одоо яалтай билээ? Бүр бэлэн төлөлттэй хүн орж ирэл одоо та хэд маань гарчвал тамгаа дараал ерөөсөө ингээд яхад бэлэн тийм зарахаар болчоод энэ эх чинь. Үгүй. Маргааш гар гэж байгаа юм шиг чинь 7 хоногийн дараа л юу чи 2 7 хоногийн дотроос болчихгүй. Үгүй бид хоёрын ажиллаж одоо 7 хоноо ч мөнгө нь орж ирэхгүй шүү дээ их чи. Үгүй хамгийн гол нь ихчээ энэ офис чинь бид хоёр ийм болохын тулд маш их мөнгө төгрөг зарцуулаад үгүй ер нь бол шууд Одоо нэгэн тийм болцсон юм чи одоо яалтай билээ? Тийм үстэй эх чинь ч гэсэнд одоо цаашдаа ажил амьдралаа бодъё гээл тэгэл за зөвхт баяртай охидууд аа. Ихчээ хүй. Аа тэг би гарч байна. Чи түлхүүргүй юм уу? Өө чи офисын түлхүүрийг аваа гарч ил та. Үгүй би одоо яаралтай гарахгүй бол болохгүй. Хаана үлдэх юм бэ? Аа за тэгээ би энэ юу чи энэ ширдэгэн дор үлдээч. Ямар ширдэг байд юм бэ? Үүдний ширдэг л байхгүй юу? Үгүй ганцхан ширдэгтэй шүү дээ. Би хайш энэ түлхүүр байгаа гэж бичих юм. За би явлаа шүү. Юутаа ширдэг дор үлдээсэн. Хөөе мэдээ. Ой за сайн уу? Хөөе сайн их чи. Чи гарах чийсэн үү? Хөөе гарах чинь их жоохон яаралтай. Чухал юм хэлэх гэсэн ам хүртэл зүрх шалаа. Юу мэдээ их чинь харин юм л дээ. Энэ нөгөө ирэх сараас офисын түрээс нэмэгдэж байгаа шүү за. Манай юу? Тийм. Оо нэг тэр нэмж байгаа юм чи. Ер нь одоо тийм одоо манай энэ түрээс чи офисууд бүгд л үнэ нэмж байгаа. Тэгээд танайх бас нэмэгдэж байгаа. Их чи юу яасан штэ? Энэ өмнөх сар а биш ээ тэрний өмнөх сар нь нэмсэн штэ их чи. Тэгэл яг тэр хөнгөр явж байгаа штэ. Тэрийг төлөөл явж байгаа штэ. Тийм нэмсэн л дээ. Одоо юу тэгээд дахиад нэмж байгаа гэсэн үг байхгүй чинь дөө. Үгүй их чи нэмж байгаа шалтгаан нь юу юм болоо? Уг нь манай гэрээн дээр уг нь үгүй гэрээн мэрийн хамаагүй гэрээн дээр их чинь шаардлагатай болоод ингээд түрээсийн төлбөрөөр нэмнэ гэж бас заасан байгаа байхгүй. Ер нь одоо гадуурчуудаа ингээд гурил будаа мах бензин гэж одоо бүх юм л үнэ нэмж шít. Одоо үнэтэй болгонд үнэ нэмж. Одоо тэгэл өстө хаа хаанаа л амьдрал аа мэдүү. Үнэхээр нэмэхээс өөр аргагүй болоод л их чинь одоо хэлж байгаа юм. Аа их чи бид нар одоо арай ч л түрээсээ төлж амьдарч байж байгаа та. Үгүй тэрийг нэг чинь ойлгож байна. Гэтэ мэд одоо тэгээ бодох хэрэгтэй шүү дээ. Үнэхээр одоо түрээсээ төлж чадахгүй гэвэл одоо тэгээд та хэд гараад их чинь одоо бас дараагийн хүмүүнээ оруулъя. Юутай чи чи нэг түрээсийнхээ хугацааг дуустал яаж чад эгчтэй нэг хариу хэлээрэй заа юу. Өө их чи бид нар бол одоо гарна гэж болоодлаа ёо. За их чи утсаар яриа та. За, энэ бол болохгүй байна. Битгий хол явчихаарай. Чи ямар сонин юу гарч зугтаах юм шиг сууд юм. Жоохон тухтаа суул та. Үгүй, хамгийн гол нь дажгүй офс гарч ирээ. За, одоо ирээд үзчихье гэвэл яах юм? Бэлэн сууж явах хэрэгтэй шүү дээ. Хүй. Энэ саяны чиний энэ явуулсан дугаар чи арай аятайхан юм шүү. Наа чи нэрээ байршил нь ч гоё асуудаа залгаадах юм. Гол нь нөхцөлийн сайн асуумар. Аа, байна уу? Аа, зарын дугаар ярьж байна хөө. Дандаа энэ тийм байршил нь харин таалагдаа тийм. Үнийн нөхцөл одоо ямар байна? Хэдээ? Аа, уучлаарай, дахиад хэлээд өгөөч, хэдээ? Аа, за. Баярлалаа, би эргээд холбогдъё. Хэд юм? 12 дээр нэмэх нэг гэнэ. Ялгаагүй юм байна. Яа, харин ингээд байгаа байхгүй юу? Үгүй, үнэхээр чи бод доо, 12 дээр нэмэх нэгээр түрээсээ өгчдөг гэсэн бол хоёулаа ч одоо бараг зүгээр офисын урьдчилгаа хийгээл зээлээр авсан хамаагүй дээр өстэй. Харин тийм ээ, харин тийм. Тэгж чадахгүй болохоор чи түрээсээ офис хайж авах. Мэдэхгүй, энэ нэг л болохгүй байна тий. Болохгүй байна, болохгүй байна. Энд нэг хаалт байгаа тэр шүү. Юу вэ? Юу хаалт? Нэг юм хаалт байна. Аа? Тэг саад нэг юм хаалт байна. Хэн нэгэн хүн надад хаалт тавьчихсан. Эх чинь зарахаар болцсон. Нэмж шít. Үнэтэй болгонд үнэ нэмж. 12 дээр нэмэх нэг гэнэ.